Сайн уу? Миний бүтээлч болонд давтаа мөрөл. За, сайн уу нэзаа? Сайн. За, үлгэрч найзуудаа өөрийгөө танилцуулаач. Бэтэлэгт. За, нэзаа. Хин зургийг хин зурсан бэ? Би өөрөө гантаар ханаа дурсан. Хардаа, найзуу маань үнэхээр авистаа байгаа биз? Энэ хин бэ нэзаа? А, би супер баатар дурсан. Ямар баатар энэ? Энэ нэзаа ямар баатар? Хин. Бамбаттай бамбаргаар хамгаалдаг баатар. Аа, та гоё зурсан бай шүү. Үнэхээр гоё байна. За, энэ дүгөлх юм бэ? Энэ шаршуу юм аа, юм уу? Оо, би шаршуу өстэй. Тийм байна тий. Чиний ганцаархандаа бодсон юм уу? Тийм. Хүүх, найзуудаа манай найз ямар авьяастай юм бэ? Үнэхээр гоё бодсон бай шүү. Аа, танай за ийм гоё зурдаг найз маань одоо тайзан дээрээ гараад авьяасаа сайн үзүүлнэ үстэй. За, тэгвэл Кубус Гом найз чамд амжилт төсөөд өөрийнхөө амттай амин дэмтэй Кубус ундааг бэлгэлж байна. Манай за. Хавь чамаг тайзан дээр өрж байна. Амжилт төсөө. Хэдэн настай? 5 настай. Аа! Авиасын багш өдрөлд орж байна шүү дээ найзаа. Авиасын өдөлгөд бэлэн үү? Бэлэн. Бүгдийн сайн бэлдсэн байж. Аа! Дүүлэхдээ бид гурвт ямар авиасын өдөлмөр байна? Доогой дотхо найзаа. Бид гурвт ямар авиасын өдөлхий? Аа! Шүлтэн байсан шүлтэн найзаа. Болон эртлэн босод өндөр тэнгэрийг бүрэн харж бай. Өдрөгийн урмаст өдний утга оюун ухаанчин хайрлах болно. Алтан нарыг мандах тоолов. Ороо болгон нэгийг санж хотод чертэнцэг үнтхэн харж бай. Үнлхийн дэвчхийн учир тавлангаар эрдэнэт бүлгий хулан. Баяр оргий! Яс өглөө босоод нар руу байн харж зогсдээ штэ. Бид нарнаас энерги авдаг байхгүй юу? За, үнхээр гоё шүлэг уншлаа найзаа. За, тэгвэл бид гураар ойсгаа таалах уу? За, таалгаарай. Ирээн дэсийг өвхөж алдгүй тэр юу вэ? Тэр бол салам. Аа, өөрөөс байгаа юу? Өөр хоёр янзах. Аа, таагаараа. Нүдгүй мөртлөө үйлдэг, өлгүй мөртлөө явдаг тэр юу вэ? Наадгаж би мэдэх юм байна. Үйлдэг. Үйл. Супер. Аа. За, энэ дөөсчихсэн үү? Дахиад авах тийм ээ? Тийм. Таадгаараа. Үсэн тэр мөнгө аяг тэр юу вэ? Амар авах юм шүү. Наад жамгүй. Сар. Амдэ алтай аяг тэр юу вэ? Сар. Оо. Тэр хон хон дуутай. Хондод ирээд дэгээтэй. Тэр юу вэ? Хой. Воо! Найс ба ямар ойсгонд ямар сайн юм бэ? Тийм ээ нөө. Угаасаа ламгын дэвсгэл доо. За ийм үндэг найзыгаа дараачиг үй болох тоглоомын бодондаа орж байна. Тоглоомын бодондаа тавтай мөрөн. За, найза, би чам тоглоомын бодонгийн дүрмийг тайлбарлаад өгье заяо. За, найза, манай тоглоомын бодон маань хоёр үйтэй. Эхний үй бол азын хөрд. Дараачиг үйний үйдээ бидэгтэй та. Тийм ээ. За, найза, чи азын хөрднийхөө асуултанд хариулах юм бол бидсэд оруугаа шилжих болно шүү заяо. За, бид азын хөрдөө эхлүүлгүү. За, би давтлыг дардаа. Аа, хурд маань эргэж байна. Эндээс арах юм болоо.
хэн дээр таарчих вэ? Бонг. Бонг дээр таарчих та. За би чамаас одоо бонгийн асуултыг асууна. Энэ нэг сонирхолтой асуулт байж байна за. Найза. Морь яаж дуурдаг вэ? Аа? Яаж дуурдаг гинэ? Батхаа дуурдаа. Тэ яаж дуурдаг вэ морь Найза? Морь яаж дуурдаг сонсож байгааг юм уу? Воо! За тэгвэл би чамд нэг бодол жадгыг заая юу? Үхэр яаж дуурдаг вэ? Умбу. Зумунай зута. Ха, зумбат. Баяр үргэ. Наза, морьчаа нэгэж дуурдаг байхгүй юу? Ийяа, дуурдаг байхгүй да. Замарччихгүй шүү, заая юу? Хаатыг хүртний асуултанд маш сайн хариуллаа. Одоо тэгэхээр бүгдээрээ бэлгтээ даруугаа шилжтгэе. За, ингээд бид хоёр бэлгтээ даруугаа шилжиж байна. Багшлуурыг би дарлаа. Анаца энд 1-ээс 10 хүртэл таанууд гарч ирж байна. Найд ба дуртат байгаа хэлээрэй. 3. За, 3-ыг сонгож байна. Цара! Тийм ээ. Найд ба манай нэвтрүүлгийн ивент бичгийн гарын бэлгийг олсон. За, Анаца. Бэлгээ гаргаж аваарай. Бэлгэн таадагч юу? За, хүүхдүүдээ. Найд ба асын хүрд болон бэлгтээ таагаа маш амжилттай дуусгалаа. Одоо бүгдээрээ найзыгаа тайзан дээр нь өрий. Баха! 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 Манай найз чинь яг мундаг юм би тэмээ бонго? За, мундаг юм аа. Найд ба морьд яг дуурдгийг мэдэж авсан байх дээ. За! Авиачлаг багчуудад орох ямар юм нэзэ? Гоё юм. Баха! Манай нэвтрүүлгээр дамжуулаад ээж авдаа мэдчилгээ өргөж байсан шүү дээ. Тий? Хайртай гэр бүлийнхэн да хайртай шүү гээ. Үуч таард шүү, имэ таард шүү. Ха, манай авиас багц өдрүүд зарин ирж авиас өдөөсөн ч маш их баярлалаа найза. Чам сурлах хөтөлмөрийн өнөрөөлөндөр амжилт хүсэж байна. Баяртай. Баяртай.